Заримдаа таны бие танд ямар нэгэн зүйл хэлж байдаг. Харин тэр дуу хоолойг сонсохын тулд бид жаахан удаашрах хэрэгтэй болдог. Яг эндээс та эхлэж болно. Эрсаг Биоэрсэнаас зөвлөв. Эрүүл мэнд, тайван байдал, тэнцвэр гурвын огтлолцол болсон онцгой орон зай. Биофизикийн аргаар таны биеийн давтамжийг засаж, дотоод тэнцвэрээ дахин сэргээхэд танд дэмжлэг үзүүлнэ. Учир нь хүн бүрийн дотоод хэмнэл. Зөв давтамж бол өөрийгөө сайхан мэдрэхийн эхлэл юм. Өөртөө зориулж нэг алхам хий. Эрсаг Биоэрсэнаас зөвлөв.